байна уу? Аасаа манай Ариунтуяа гэж хүн тэрий. Аа бэ. За өдрөмдөг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж гэнүү та. За тэнтэйг одоо нийслэл Улаанбаатар хотоос Утастай мэнд Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байнамаа. Тэгэхээр юу нэмэн танда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэе. За энхүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хамгаас хайртай гэж Ариунаагаас нь танд зориулсан мэдчилгээ илгээсэн байнамаа. За тэгэхээр сайхан ихчээс нь илгээсэн мэдчилгээг танда дамжуулж өгье. Юуны юм дүүдээ энхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой өрх өдрийн мэндийг сайхан дүүдээ хүргэж байна. Дүүгийн маань урагшлах амьдрал уран зориг этгээл сэтгэлээр дүүрэн байгаа. Дүүдээ амьдралдаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе. Ухаалаг хөөрхөн дүүгээрээ игч нь үргэлж бахархаж явдаг шөө. Игчтэй үргэлж инээдхөр баяр ясгалан бэлгэлж яваарай. Игч нь дүүгээсээ хэмжээшгүй хад жаргал инээдхөр баяр ясгалан мэдэрдэг юм шөө. Сайхан дүүдээ хязгааргүй хайртай шөө. Ажил амьдралдаа өөртөө хүсдэг тэрэл сайхан бүгдийг дүүдээ хүсэн өрөөё. Өнөөдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гээд дуучин найданд оржинд олсон хайраар зөөлөрдөг хорвоо гээд дүүгийн тухайн нэгэн сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёлаа игчийн танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий залгаарай. Халирын халирын туулдаг чиг гилээ хайраар зөөлрдөг хорвоо шүүдээ хайрлан хайрлан амьдрандаа харанхуйг гүйгүүлсээ дүүдээ юм чиндээ Дүүлэн дүүлэн нислээ чиг гилээ Дүүгийнхээ хараасал холцсонгүй дээ Дүүрэн дүүрэн амьдрандаа Дүнсийг үдгүй нотогтай юм чиндээ Хүүхэдэн гасны Дэлхийн дурсамжи Хагийн урсгач сарнах бидэдэ Хүний дээдэл байхаар заяасан Цагаахан сэтгэлтэй Энхрийн дүүминдээ Халуухан зүрхэнд дүүмэн нялхаараа Ингүй зөөдөн айлтай дүүмэсэн Ээжийгээ хайрыг өвсөн юмчиндээ Хүүхэд насныг энэхэн дурсамжийн Хагийн урсгад сарнах бидэдэ Хүний дээдэд байхаар заяасан Цагаахан сэтгэлтээ Энхрий дүүминдээ Хүүхэд насны гэдэхэн дурсамжи Хагийн урсгад сарнах бидэдэ Бахар заяасан цагаан сэтгэлтэй Энхрий дүүминдээ Бүтээн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж
Ч босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай дөө минь. Энэ амьдралын төлөө зүтгэж яваад үгээрээ их ч нүргэлж бахархаж явдаг шүү. Дүүдээ хязгааргүй хайртай шүү. Ховрхон ховь заяагаар хорвоод мэдлсэн. Энэхүү сайхан өдрийн баярын мэндийг хайртай дүүдээ хүргэж байна гэдэг. Хайртай гч Ариунаагаас нь хамгаас хайртай Ариунтуяад илгээсэн мэдчилгээг дөнгөж цах хүргэлээ. Заригт олбогдъё байна уу? Ано. За хайртай гчийнхэн илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу танд? За хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхийн таны өдөр хөө мөчөөд ихчтэй хандаж хэлэх үг байгаа болоо. Байна байна. За ихчтэй ч бас хайртай шүү. Судаа бид амьдралын нутуу уучир амьдралын чиглүүлэгч бас ихчтэйгээ үргэлж бахархаж хайрт хүндэж явдаг шүү гэдэг. За тэглэг байх уу? Энэ хөө мэдчилгээ бас ариунтуяагчид маань бас гинтийн мэлэг болсон баха. Таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан хүнийг үсэй. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсээр өргөж өдөмжтэй байхыг хүсэн өрөө. Өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. Наарад тагаас болчихсон. Ажиллах хэрэгтэй. Маш их баярлалаа. Баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Төрсөн өдөр сайхан тэмдэглээрэ та баяр та. За баярлалаа. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday, happy birthday.